Аюу сайхан, ажил сайн. Уран бүтээл сайн. Ажил төрөө сайн. Сайн. За, тэгээд VIP Drift автофестивал дээр одоо Укатагаа уулзаад байна. Уулзааг бас удсан байна Удсан тий. байна. Тий. Одоо энэ удаа энэ машинаар оролцож байгаа юм уу? Тий. Энэ машинаа танилцуулаач, ямар марк юм машин бэ? За, машин бол Nissan Silvia S14 гэдэг загварын машин. Тэгээд мотор хороп нь бол Toyota-гийн 1GZ хөдөлгүүртэй, механик хороптой ийм машин Юу байна да. Кузу Nissan, мотор хороп нь Toyota. Toyota. Тий. Одоо хэдтэй мотортой? 2500 турбо. 2500. Тэгээ нэг ойролцоогоор нэг 400 морины хүчтэй тийм машин байна. Аа, за. Энд тэгээд машиныхаа ер нь нийт баг бүх юм л өөрчлөлтсөн байд юм шүү. Тийм, Тэр нь ч шал өөр харагдчих. Ер нь бүх юм нь өөрчлөлтөн л дээ. Угаасаа яг энгийн машин биш, яг дрифт зориулаад бүх амар жим, амар жим ерөөсөө явах хэдэн тэр чигтээ өөр болж байгаа. Тий. Бас тэр нэг тос тослогоо мослогоо өөр болох уу? Өөр болно. Мэдээ сайн чанарын тос хийн. Одоо Монголд бол одоо мобил хийж гин. Мобил бол их сайн байна тий. А, мобил ч би ч гэсэн шүү дээ. Ер нь хүн болго хийж байгаа хөө. Аа, зөв. Одоо ингээд ер нь ингээд дрифт хийхэр зүгээр надад зүгээр би болохоор тийм амар дрифтчиж биш л дээ, зүгээр бодогдоод байдаг юм, энэ дугуй муугу жоохон тусдаа дугуй байна уу? Дугуй тусдаа дугуй байгаа. Шал өөр зуурдаг. Одоо энгийн хэрэглээний дугуйнаас хамаагүй өөр, хамаагүй илүү зууралтай дугуй хэрэглэж байгаа. Тэгвэл одоо нэг үе бодох юм бол айгүй өндөр хурд гардаг болсон болохоор маш сайн чанарын найдвартай юмнууд хэрэглэх бол болохгүй л дээ. Ааха. Бас аюулгүй байдал талаасаа ч гэсэн тий. Бас нөгөө нэг тэмцээн урдаан төрүүлэх талаасаа ч гэсэн тий. Чи хоёулаа чиний капотыг сөхөж үзье тхөө. За, тэгээ. Гол юм машины турбо Аа, за. байна тий. Тэгээ ингээд янтантайгаа ингээд мотор дугуй ороод Чиний мотор ч хүртэл ягаан юм шүү дээ. Энэ жил харин нэг өнгөө цолоод ягаан өнгөтэй гарч ирлээ. Түрүү жил ногоон өнгөтэй явсан. Зөв. Энэ жил ягаад ягаан өнгө сонгов ер нь? Арай нэг содон өнгө сонгоё гэж бодоод. Энэ тэр агаар шүүгч тий. Энэ агаар шүүгч нь. Энэ юм дрифт хийдэг гэсэн машин болгонд ийм юм хөндлөн төмөр байгаад байд. Энэ бол тэнцвүүлэгч төмөр байхгүй. Одоо машины ямар нэгэн хурдтай явж байгаа дрифт үед ямар нэгэн кузовны хөдөлгөөн байхгүй. За. Дрифт хийхэд ер нь бол нэг юу яадаг штэ. Айгу өндөр хаазалтай штэ. Тэг нь. Хэд хүртэл хаазлах вэ? 7 8 мянга хүртэл хаазлаа шүү дээ. Ерөөсөө байнгын л өндөр хаазан дээр л аа гэж орилоод яваа. Тэгэхээр халалт гайгүй юу? Халалт бол мэдээж өндөр байгаа. Тэрэндээ тааруулаад маш сайн аржиатар өргөлтийн системээ маш сайн шийдэх ёстой. Ааха. Тэгээ бас шатхуун, бас чанартай шатхуун баг. Шатхуун бол мэдээж хамгийн өндөр октантай шатхуун л хэрэглэхгүй бол болохгүй. Одоо би бол энэ Petrovs-ийн Евро 5 стандартын 98 хийж байгаа. Ааха. Ер нь бол тэр л хамгийн найдвартай байна да. Зөв. Тэгвэл хоёулаа чиний машин чинь сууж нэг хөдөлгөж үзье тхөө. Тэгээ. Болох уу? За. Энд Брюсли босс дээр бас хэдэн машин унсан бас. Хэдэн машин бас унсан бас, эргэлдээсээ бас. Доор салч тий. Шид биш. We stay under each other, and no matter. Өстө хоошоо 10 жил бүрэг өөр ирэхгүй би наардсан шүү. As long as I got you, Энэ хэдэн секундын дотор юм өндөр хурд аваад as I got you, baby. Одоо хэдэн секундэд 100 км цаг. Яг тэрийг бол яг сайн хэмжиж үзээгүй байна. Baby. Ер нь бол нэг ойролцоогоор нэг As long as I got you. 3-аас 4 секунд 100 гарч байгаа байх гэж бодож байна. Нарийн хэмжиж үзээгүй байна. Зөв. Манус нь бол гурилдсан юм байна оо гэх. Өөрөө ирэхгүйгээд хоошоо наалдчих штэ. За. Окей. Амжилт хүсье, Ука. За, Эцэд амжилтаар ороорой. Төрүүлээрэй. За, баярлалаа. За, ингээд Укагийн энэ удаагийн тэмцээнд орж байгаа төмөр хүлэгтэй танилцлаа. Гоё юм ээ нөө. Гоё гоё.